Тэгэхээр энэ ноос нолврын асуудлаар 22 оны 5 сарын тогтоолоос өмнө байгаль орчин хүмүүсд ажихан байнгын хороын асуудлыг авч хилцээд 21 онд байнгын хороны тогтоол гаргаад тэгээд тэр бэлтгэл ажлын хүрээнд нэлээ юм хийгдсэн. Тэр үед биднүсийг юу гаргаж явах үед самнаг хүчин шатал 6 орчим мянган тонн байсан санагддаг юм. Тэгээд 22 онд энэ их хурлын тогтоол болж гарах үед бараг 10 орчим болцоход өнгөрсөн жил 12 мянга гээд ингээл яваалгаал идэл дээ. Тэгэхээр бид бол энүүнийг тууштай барих л ёстой зүйл. Гэхдээ бас ганц нэг эргэлзээ байгаад байх шиг байна гэж. Цаа чинь одоо бид хэдий ярьж байгаа зүйлийг марчит маань хараа сууж байгаа. Аа, ерөөсөө ноолурын боловсруулалтын төвшинг ахиулж нэмэн үртэг шингээх замаар л малчтаас авах ноолурын үнцэн жоохон өсөх юм л магадлал байгаа. Одоо ер нь үндсэндээ самнахаас доош боловсруулалт хийгээд гадагш нь гаргана гэх юм бол манайх ер нь дээд үнлүүгээ хөрцсөн шүү дээ. Дэлхийн зах зээл дээр самансан килограмм ноолурч 109 доллар гэж байгаа. Тэр чинь 370 хэдэн мянган цаас. Тэгэхээр 1 кг түүхийн ноолурыг бид 140 орчмоор авчих шиг боллоо. Энэ жил ер нь дунд чинь. Тэгээ бодхоор чинь зэрэг наадах чинь 2 хил ноолураас 1 хил угаага самансан ноолур гарна шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр зэрэг 280 мянган төгрөг. Тэгээд наад угаадаг, самандаг, тээвэр ложистик, сахилгаан энэ бүх юмнуудыг чинь зардал ороод ер нь үндсэндээ 360 долларуугаар дөхчихөд байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг дахиад энэ малчтын ноолурыг жоохон үн оруулын энэ үнийн тогтвортой байлгая л гэвэл саманснаас дээш боловсруулалт хийж ээж л бид жоохон ахиц гарна. Тэгээ энэ лүүгээ төрөнч тэр үндэсний үйлдвэрүүдэн ч тэр иргэд малчтай ч тэр хамтдаа зүтгэх ёстой. Би бол энэ талаасаа нэг анхаармаар байна. Хаа хаанаа зөв ойлголттой байх ёстой шүү гэж. Хоёрдугаарт энэ засгийн газар хугацаа сунгацсан энийг тогтоолоос болоод бидэнд хүндрээд байгаа юм яг нарийнтаа гарахгүй. Та хэд маань харин ёстой зоригтой байх ёстой. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр зэрэг энэ тогтоолыг амруулахын тулд боловсруулалтын төвшөнтэй нь уялдуулсан гайлийн татварын асуудал ярих хэрэгтэй юм байна л гэж бодоод байгаа. Тохируулгын асуудал. Самснаас доош боловсруулалттай ноолур дээр тавьдаг гайлийн татварын хувь хэмжээг нэмэгдүүлээл. Тэрнээс дээшх дээр нь шатлаар нь бууруулах хэлбэрээр энэ эцсийн бүтээгдэхүүн рүү явж байгаа үйл явцаа бид дэмжих ёстой юм байна. Эдийн засгийн арга энэ татварын бодлогоор нь зөв шийдэх ёстой юм байна гэж ингэж л хараад байгаа. Нэг тодруулах юм байгаа. Одоо та хэд маань энэ чинь жилд бид 100,000 тонн, угаахаар 7, самнахаар 50,000 болж байгаа шүү дээ. Тэр 50,000-аас яг одоо эрэхээс дээш боловсруулалт хийх зорилготоор Монгол хэдийн хэмжээний одоо ноолур ашигладаг юм бэ? Дотооддоо. Энэ одоо бүх ноолурынхаа салбарын төвшөнд тэрийг хэдийн хэмжээний ашигладаг юм. Хоёрдугаарт самнаснаас дээш боловсруулалттай ноолурын захиалга одоо манай энэ салбарынхан дээр хэдийн хэмжээний юм жилд ирдэг юм бэ? 2023 онд урьдчилгаа валют хэдийн хэмжээний орж ирсэн юм бэ? Энэ чинь биднээс тоосч үзээд түүхийн ноолураа бүгдийг цуглуулад авчихад 1.4 орчим их 80 төгрөг хэрэгтэй юм байна. За нэг 500 гаргаад өгчих юм бол энэ хэд маань ер нь бүтэн авчих юм байна л гэж л ингэж тооцсон шүү дээ. Гэтэл 168 гараа хэвцсэн. Тэгэхээр чи биднүүсийн тооцч байснаас 350 тэрбумаар ноолороо хөвцсөн гэдэг. За очруулагч нь микрофоныг 1 минутаар нэмээд өгөөрэй. Хүүцэгэд суучих. Тэгэхээр зэрэг гаднаас юм уу захиалга урдчилгаа төлбөрийн валютын орж ирэлт нэмэгдсэн байна л гэж би харах гээд байна л да. Тэгэхээр зэрэг ер нь хэдийн хэмжээний юм орж ирсэн юм гэж. Дараагийн нэг асуумаар байгаа зүйл ер нь биднүүсийн эрх хүчин шатл хэд байна? Эрх хүчин шатл хэд байна? Самсан ноолор утас хоёрын эрэлт аль нь илүү байгаад байгаа юм бэ ер нь? Ноос ноолроо холбооны гүйцэтгэх захирал алтан цэцэг.
За өнөөдөр Монголын ноолуурын салбар урт хугацаанд доктортой орлоготой ажиллах одоо үндсэн зарчим бол бид байгаль орчинда ээлтэй. За доктортойгоор ноолуураа бэлтгэж байгаа малчтын нийгмийн асуудал, за мөн үйлдвэрт ажиллаж байгаа ажилчдын нийгмийн асуудлыг одоо шийдвэрлэж ийж бид нар хүний эрхийг дээдлэж ийж одоо экспорт хийх шаардлага бол тулгарч байгаа. За ингэснээрээ бид өнөөдөр зах зээл дээр хамгийн одоо боломжит өндөр үнээр энэ өндөр шаардлагатай дэлхийн зах зээлийн хэрэглэгч нарт одоо Монгол ноолуурыг бол нийлүүлж байгаа маа. За бид Монгол улс жилд нэг 10,500 тонн ноолуур бэлтгэж байна. За үүнийхээ бид нэг 75-80% нь угаагаад гаргаж байгаа бол 12% нь самсан хэлбрээр Италид 100% одоо экспортлдог. За угаасан ноолуурыг бол 100% Хятад улсад экспортлдог бол бид үлдсэн одоо 18-20% одоо эцсийн бүтээгдэхүүн хийгээд бид нар дэлхийн 30 гаруй орнд одоо экспортлж байна. За ноолуурын салбарын нийт экспорт бол бид 1 их 80 200 тэрбум төгрөгийн экспортыг бол хийдэг байгаа. За сүүлийн 3 жилд бол ноолуурын салбарын үндэсний үйлдвэрлэгчид жилийн 3% одоо хүүтэй хөнгөлөлтэй зээлийг авсан. За ингэснээрээ бид нар үнийг тогтворжуулахад бол төрөөс одоо маш чухал одоо дэмжлэг болсон. За бид өнгөрсөн жилийн түүхэд бэлтгэлээр бол нийтдээ 4,000 тонн ноолуурыг бол үндэсний үйлдвэрлэгчид бэлдсэн. Жилдээ нэг 3,200-аас 3,500 бэлтгэдэг байсан бол өнгөрсөн жил 4,000 тонныг үндэсний үйлдвэрлэгчид бэлдээд. За зүүн аймагаас бол ноолуурыг анх бид нар ноолуураа бэлтгэдэг. Гарааны маань үн нь бол 170,000 төгрөгөнд бол бид ноолуураа бол хөргөж авсан байгаа. За сүүлийн жилүүдэд ноолуурын гадаад зах зээл экспортын эрэлт хэрэгцээ бол байнга өсөн нэмэгдэж байна. За энэ нь юутай холбоотой гэхэлээр нэгт бид нар тогтвортойгоор ноолуураа бол бэлтгэж чадчихаа. За дээрэс нь компаниудын чадам цайзарсан уур чадвар болоод өрсөлдөх чадвар нь бол дээшсэн гэж хэлж болно. За түүнээс гадна ноолуурын компаниудын хариуцлагын асуудлыг бол өндөр тавьдаг болсондоо бол шууд холбоотой байгаа. За гадаадын олон брэндүүд бол Монголоос одоо ноолуур худалдаж авах болсон талаар түрүүн дэд сайд маань бол бидний одоо бэлтгэсэн презентейшнд бол хэлсэн. Тэгэхээр өнөөдөр Монголоос доктортой ноолуурыг худалдаж авж байгаа гадаадын брэндүүдийн цаана бол малчтын оршуудын чадамжийг сайжруулах малчтаас одоо доктортой ноолуурыг бэлтгэж авсан тохиолдолд 1 кг ноолуурынхаа үнэнээр бол тодорхой хэмжээний урамшууллыг бол зайшгүй олгож байгаа. Тэгэхээр бид нар зөвхөн одоо нэг хэсэг бүлэг үйлдвэрлэгчид одоо өвсөн хувилдаж ноолуурын үнийг унгах биш, бид бол хамтаараа өнөөдөр түүхэн эдэс эцсийн бүтээгдэхүүн хүртэлх мөшлөг тогтолцооны тогтолцоонд оролцогч бүх талуудаа хамтарч одоо ноолуурынхаа үнийг өсгөх, Монгол ноолуурынхаа үнийг өсгөх үн цэнийг өсгөх тал дээр бол бүх талууд бол хамтран ажиллаж байгаа гэдгийг бол хэлхий өсөж байна. За түрүүн бачаарал гишүүн асууж ирсэн ер нь эргийн хүчин чадал өнөөдөр ямар байгаа юм бэ гэхэлэр ноолуурын салбар бол 5 үе шаттай бид нар угаадаг, самандаг, ээрдэг, сүлжих, нэхэх гэсэн 5 үе шатаар бид нар өнөөдөр эцсийн бүтээгдэхүүнээ хийдэг байгаа. За угаах хүчин чадал буюу анхан шатны боловсруулалтын төвшин бол суурилгсан хүчин чадал бол нийт бэлтгэсэн ноолуурынхаа 2.2 дахин илүү хүчин чадал суурилгсан бол эргийн хүчин чадал бол яригдж байгаа асууд их тодорхой. Энэ бол яг хараггүй өөрөө нөхөн сүргээдэг юм баялаг. Тийм учраас ер нь монголчууд ноолуур ноос хоёрын ахиухан шиг боловсруулалт хийгээд хэрэгцээ зах зээлд нь гаргацчих чаддаг байх юм бол валютын урсгал. За тэгэхэд энэ үйлдвэрлэл ажлын байр энэ бүх юмнууд нэмэгдэх юм болцоо боломж байгаа. Энэ тал руу улсын их хурл, за үйлдвэрчдийн бодлогын байнгын хороо, байгаль орчин хүнсүүдийн аж ахуйн байнгын хороо нэлээд анхаарлаа төвлөрүүлж ажиллаж байгаа гэдгийг одоо зориуд хэлмээр байна. Тэгэхэд энэ үйл ажиллагааг зохион байгуулж одоо ажиллаж байгаа мэрэгжлийн холбоод, за баялаг бүтээгчид энэ компани хамт олонд бас би талархал илэрхийлэх ёстой гэж ингэж ойлгож байна. Та бүгд эргэлзэх зүйл байхгүй. Хэдүүлээ аль болохоор энэ улс орныг үйлдвэржүүлэх, энэ ард түмнийг ажилтай орлоготой байлгах, эдийн засгийн өсөлт, өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх энэ л үйл ажиллагаа руу хамтын хүчээр
зүтгэцгээх ёстой гэдэг энэ үднээс нь би санал бодлоо илэрхийлж байна гэж. За хоёр дахь хэлмээр байгаа санаа бол ерөөсөө энэ бий болж байгаа хүчин чадлуудаа бүрэн гүйцэд ашиглах тухай асуудал. Инлүүгэн чиглэлсэн төрийн бодлого нь тогтвортой. За тэгээд боловсруулалтын төвшингээ ахиусан хэлбэрлүүгээл бодлогын дэмжлэг нь явах ёстой гэж ингэж л ойлгож байгаа. Тийм учраас манай энэ үндэсний үйлдвэрлэгч нар маань аль болохоор дараагийн шатны боловсруулалтын төвшинлүүгээ явуулах ёстой. Тэгтээ мэдээж дэлхийн нийтээр энэ өрсөлдөх чадвар аль шат амжилган дээрээ илүү эрэлт хэрэгцээ бүх юм байгаад байгаа юм гэдэг юмнуудаа илүү их харах түншил хөгжүүлэлтийн асуудлыг илүүтэй анхаарч их хэвчээ манай хөдөө аж ахуйн яамч тэр манай баялаг бүтээгч тэр энэ гадаадын том брэндүүдтэй хамтрах тэдний хөрөнгө дэмжлэгтэйгээр энэ үйл ажиллагаагаа явуулж аль болохоор бас эрсдэлгүй ажиллах нөхцөл бүрдэн л гэж би бол хараад байдаг хүн шүү дээ. Хэдийн хэмжээний улсууд өөрсдийнхөө юмыг хийн тэр хэмжээгээр тэр салбар өөрөө ахуйтай хөгжих юм бололцоо боломж эрсдэл нь буурах ёстой гэж л ингэж хараад байдаг. Тэгэхээр энэ талаасаа илүү сайн ажиллах ёстой шүү гэж ингэж хэлмээр байна. За гурав дахь зүйл ер нь энэ суурилгц хүчин чадал мадал литр гэдэг энэ юмнуудыг нэгмөр ойлгож нэгмөр бий болгосон дээрээ. Тийм учраас би бол их хурлын гишүүдээс гэдэг юм уу энэ байнгын хорооны байж байгаа их хурлын гишүүдээс ажлын хэсэг гарна гэхээсээ илүүтэйгээр эдийн засгийн хөгжлийн яам, хүнс төдий аж ахуйн үйлдвэрийн яам, за энэ манай нос нолуурын холбоо эндээс нэгдсэн баг дээр нь манай их хурлын энэ хяналт шалгалт үйлдвэрчлэлийн бодлогын хорооны ажлын албанаас тодорхой улсууд гараад яг бүгдийг баталгаажуулаад за одоо бол яг тэд байгаа юм байна. Яг тэд одоо тэд онд ашиглалтанд ороод ингээд тэд босх юм байна гэдэг юм аа баталгаатай болгоод авчих ийм л шаардлага байгаад байгаа. Монголын ноолуур яагаад дэлхийн нийтийн анхааралд орж хөвөхөр зэрэг байгалийнхан зүй тогтцоор өөрөө өөр дөрийн бий болж байгаа ноолуур байхгүй юу? Цаанч нь байгаад байгаа биднээс одоо дэлхийн зах зээлийн талаас илүү хувийг нь энэ салбар дээр бариад байгаа улс орн ч өөрөө хагсуур малгайтай мал аж ахуйн салбартай. Тийм учраас тэнд ноолуурын өөрийнх нь тогтцог одоо тэр зүй тогтсон өөр. Тийм учраас тэр нь чанарт тодорхой хэмжээнд нөлөө үзүүлж байгаа. Дэлхий биднийг мэддэг болчихсон шүү дээ. Монгол цагаан бүрхүүлтэй өвлдсөн бол мөнгөө бариад ороод ирдэг улсын тоо нэмэгдчихэд хар оржхуул жоохон байзнаад эн чин бохор холц ихтэй шүү гэдэг нь биднүүсийн одоо энэ хийгээд яваад байгаа угаасан самансан итэр гэдэг чинь бол яг нарийндаа боловсруулалт гэхээсээ илүүтэйгээр ноолур гэдэг юмны өөрийнх нь мөн чанарыг харуулсан чанарын тордолт байхгүй юу? Холц ялгсуудын л ялгаж байгаа зүйл шүү дээ. Ер нь яг нарийндаа бол энээс цайших бол өөрө харин жинхэнэ тэр боловсруулалтын төвшингийн асуудал гэж л ойлгогдож ил яригдах ёстой гэж би бол дотроо тэгж л боддог хүн. Тийм учраас угаагаа самандсан ноолуурын дотор бол хог холц байхгүй нь ойлгомжтой. Хялгас юм байхгүй нь ойлгомжтой. Тэгэхээр тэр ноолуур гэдэг юмны өөрийнх нь мөн чанар тэгээд энд тэр биднүүсийн яриад байдаг хаан брэнд итер гэж яриад байдаг ширхэг брэнд итер гэж яриад байдаг тэр стандарт руугаа хэр үржлийнх нь ажил явсан.